Хорвоогийн хүчирхэг амьтан хүн. Хосгүй ухаан, оюун сэтгэхүйд хүн. Балрыг орхиж, соёл иргэншлийг эзэмшээд байгалийг ялуу гэж тунхагласан. Оддын хүрээлэн орчлон ертөнцийг одоохондоо ганцаас илүү баримталж байгаа оюун төгс, дээд төрөлт хүн тантай орон байр, хувь заяа нэгтээ төрсөндөө би баяртай байна. Гэтэл магтаад байсан агуу их хүн таны гэр орон хувьхан биенээс чинь заримдаа олсон. Гэхдээ би үзэл бодол эрдмийн тухай яриаггүй. Тэнэгч байсан, цэцсэн ч байсан ялгаагүй хүн. Хүн гэдэг чинь юу юм бэ? Хаана байна? Бүхний гоо сайхан дуу, эрчүүдийн бяр тэнхэнд нь үү? Шинжлэх ухааны оньсыг эзэмссэн чадварт нь үү? Шин загвараар хувцалсан тэр биеинд нь үү? Үгүй ээ. Үгүй дээ, үгүй. Хүн гэдэг үстэй толгоон доторх ганцхан аяг үл тайлагдах шингэн алт болсон үлэмжийн хүчит уураг тархинд нь байна юм. Энэ тархины өчүүхэн хэсгийг гэмтээхэн эсрэг туршилт, цус харвалт юм уу? Элдв нян ужиг самууны дутуу төрөлт. Эх орны хэл алгасан хорлон сүйтгэгч шургал бас агуу хүн гэгч тэрхүү гавл дотроо төгсөж алд би гөрөөс хийгээд малаасч дор боломой. Атаархах үзэмж би, бишрэм чадал хоолой, авраг тэнхээ юу ч байсан хэрэггүй болно. Хүн гэдэг богинохон содон нэр шиг хүний эж шид багахан эмзэгхэн зайд багтмаа. Хэрвээ тэр шид тэрдний гэмтэй байсан, хээрийн тунгалаг горхины ундрагыг дарсан та адил ухаан сэтгэхүйн тогоонд дусал хор хаяваас ургаж байсан модны угийг хөрөөдөхтөө ижил. Урамтай хурдан онгоцны хөдөлгүүр унтраахтай адил улс гүрний засаг сөнөхтэй ялгаагүй. Иймийн учир хүн танаас гуйхна. Эдэр баг цагаас ухаан мэдэрлэн хайрл, эдэж унтах хийгээд арх тамхины хороор эдтэй сайхан тэрнийг өстөө юм шиг бити бөмбөгт битгий мэдсээр байж хүн гэдгийг та хөнөө. Би ч ялгаагүй. Таач өөрцгүй түүхэн дөртөө. Элэн цуланцын хийсэн муу муухай багтаагүй. Энэ биднийхийг сайн сайхан ялгаагүй. Дэлхийн утайг сая би ойлголоо. Дэрэгдэн хүн хичнээн өчүүхнийг одоо мэдлээ. Залуу явхад дэлхий баг би том байж захт нь өтөллөө. Тоолж барсангүй. Явах ёстой замаа урагшаа харсан чинь ямар урт юм бэ? Яваад ирсэн замаа эргээд харсан чинь ямар богинохон байна. Амьдралыг би мэдхээс онлыг би мэдэхгүй. Амраг бүсгүйтэй онлоор харьцахгүй сэтгэлээр харьцна. Аль нэгэн теоремоор талах зүсгүй худгаар зүсдэг. Асар гунигтай цагт хүн жимсээр үлэхгүй нулимсаар үлдэг. Зузаан бод. Гүн ухааны сургаалыгч би мэдэхгүй. Зот руу намрын хүйтэн борооноор гал алдаж хоосон хонхыг би мэднэ. Зуны халуунд цөл газар ангаж цангахыг би мэднэ. Зураг шиг хүүхний хөрөг шиг зүссэнд болоод араараа тавиулахыг би мэднэ. Нэр алдар олж айл айлд өргөдөхийг би мэднэ. Нэг өдөр баян явж 100 өдөр хоосон хонхыг би мэднэ. Үннийг цөөхөн хүн дэмжиж 100 хүн хараахыг би мэднэ. Үздэл хоосон магтаалыг бүгдээрэн сайшааж ганцхан найз шүүмжлэхийг би мэднэ. Ай хөрхий. Алтан үсэгтэй онлын том том ботуудад адууны махаар хоол хийх тухай байдаггүй. Онол мэддэг хүмүүс намайг идеалист гэдгийг овоо штэ. Аль нэг тэр том ёнд нь багтчихлээвэл болох нь тэр. Хүн хүнээ хайрлах хэрэгтэй. Гэвч хэмжээтэй хайрлах хэрэгтэй. Хүнд зогсож байгаа дүр гаргах хэрэгтэй. Гэвч үннээс нь зогсож бас үл болно. Хүн хүнтэй нөхөдтэй амьдрах хэрэгтэй. Гэвч хүний өөрийн хатуу зааг байхгүй бол бас сонин. Энэ хорвоод хүн гэгч эсвэл хүнд юм өгөх гэж, эсвэл хүнээс юм авах гэж хүн болон төрдөг юм байна. Өгч юмаа мэдэхгүй, авах ч юмаа мэдэхгүй, өчүүхэн амьтан яваагүй гэж сэтгэл амар бодсон би. Ингээд бодохоор дэлхий арай багасж, Би арай томсох юм. Хэтэрхий хайртай чамдаан би хэрэлдэх гэж дурлсан юм аа. Хэрүүлийн дараа улам хайрласаар хэдтэн хагацах гэж л дассан юм. Амьдрал дандаа цэцэглэх гэж, арван хуруу тэгс цэнгэх гэж алтан дэлхий заяасан бишээ. Алстаа мөхөх гэж л үүссэн юм. Хадах гэж гол мөрөн урсдаг юм. Шадах гэж оймо дургадаг юм. Үхэх гэж хүн амьтан төрдөг юм. Үрэгдэх гэж хот суурин босдог юм. Ер нь чадалтай нь чадалгүйг нь дарах ёсол ертөнцөд мөн хүлдэж мэдхнэ. Даван тулсан амьдралын минь он жилүүд даваа гүвэ уул нуруудаж цэнхэртээд өсөх нас минь тэртээ цаана нь өмнгийн дулаан хязгаар шиг сүүмэлзэнхэн үлджээ. Нарлагхан талдаан хулан таг шиг өссөн найз нөхөд минь өвгөд эмгэд болцоолоо. Танхил багын минь найзууд, та гэж дуудан хүндэтгэлийн хүйтэн хуурай малгайг эгэл толгойд минь өмсгөжээ. Эн чин та нарын толгойтой ижил толгой. Эрхэм тэтмийгч биш, боолын дүнгийгч биш, эх нутгийнхаа салхийг өмсөж өссөн толгой. Гэтэл намайг гин буруугүй, алдаагүй, гэнэн хөнгөн зангүй, гэр бүлийн явдал гэж жижигрэхгүй, тусгай төрсөн өөр хүн шиг үзэж, туг шиг эрхэмсэг, тамх шиг хатуу, өгсөн юм шиг амьгүй эд гэж бодно. Үгүй. Үгүй. Би амьд хүн. Амьд хүний юм бүхэн надад бий. Амьд хүний юм бүхэн надад хэрэгтэй. Амьдралаар нь амьдарч, зовлонгоор нь зовж, алдаж, онож, баясаж, гомдож явна. Хүн хүнээс онцгой байх гэж би хүний ертөнцөд төрсөн юм биш. Хазгай бүхнийг нь тэгшилж өгөх гэж хатуу хорвоод ирсэн юм биш ээ. Хувилгаан хэрэгтэй болоод бурхны орноос өргөдөж ирээгүй. Хулгайч хэрэгтэй болоод чөтгөрийн орноос баригдаж ирээгүй. Хүн хэрэгтэй болоод хүний дунд би өөрөө төрсөн юм. Хүндийг нь үүрэлзэх гэж хүйтэн хорвоод би өөрөө ирсэн юм. Хамгийн эгэл амьдралаар амьдрах гэж ирсэн юм. Халуунд халж, хүйтэнд хөрөх гэж би ирсэн юм. Хайрлаж, хайрлуулж, хаягдаж, хараалгах гэж би төрсөн юм. Дам магтаалаар дэрж явах гэж би төрөөгүй. Дарагдаа боловч даварч гүйх гэж төрөөгүй. Дарлуулж биеэн тоогоод зэвэрж хэвтэх гэж төрөөгүй. Дагнин сайхныг нь шилээд тэвэрч суух гэж би төрөөгүй. Багадаа гутал олдохгүй, хөл нүцгэн гүйх гэж. Баг сургуульд харандаагаар дутаж шорооноос бал түүх гэж. Багийн хурал дээр өрх төлөөлөн очиж загнуулах гэж, баян түмэнд ноос угааж өлсөж бөөстөх гэж би төрсөн юм. Хүний унаа царайчлан гараа өргөн зогсох гэж би төрсөн юм. Хүүхэнд дурлжхаад олигтой хувцсгүй гуниглах гэж төрсөн юм. Хүнд гунигаан мартахын тулд хөлчүүрхэх гэж төрсөн юм. Сэрхэд ч бие багад гэж зовох гэж төрсөн юм. Таж хүүхэн явсандаа хүний идэж болох гэж төрсөн юм. Амаа сүулт нь өөрөө барих гэж төрсөн юм. Авгаачуулын хов живэнд өртөх гэж төрсөн юм. Айлын охиныг чангааж эхэнд нь загнуулах гэж төрсөн юм. Сайхан залуу яваад муухай өвгөн болох гэж төрсөн юм. Сайн ханаасаа салж өнгөрсөн хойно нь ойлгох гэж би төрсөн юм. Сар шиг нөхдийнхөн үхэхийг үзэх гэж, уйлах гэж би төрсөн юм. Хүмүүсийг уйлж явхад энийж яваагүй гавья. Хүйтэнд хөрч байхад нь халуун өрөөнд заларч хүнгэнсэн тэргээр дайрчих шахаад өнгөрч яваагүй гавья. Хүнд бэрэх цагт нь жаргаж хэвтээгүй гавья. Энэ бүхнийг элгэн садан хүмүүс та нартайхан хуваалцаж яваагаан эсхий герт аж төрөн явхангүйж явсныгаан эрхмийн тэд эрхэмсэг гавья гэж би үзнэ. Мөрөөдөл гэдэг энэхүү ертөнцөд мөхөсгөн төрсөн бүсгүй бурууч биш. Мөс шиг хайрдаг сэтгэлийн ч буруу биш. Мөнхөд ноёлох хайрын ёсон. Хайртай хоёрыг цуг төрүүлдгүй нь хам байгалийн зарлиг юмдаг. Харин танилцаж явн дасдаг нь хатан дэлхийн зарчим юмдаг. Даснаа гэдэг итгэлийн тавилан, давуулж хэлвэл сэтгэлийн зовлон. Дэлгэр хорвоогийн хаанч гэсэн дэндүү хар өөртөө жаргалгүй. Хөндлөнгийн хүнээс харамлан зовж хөөрхий зүрх урагдах шахтгийг. Гэмгүй байхад хардна гэдэг, гэрт гадаагүй мөрдөн гэдэг, золгүй надаар дүүрэн болохоор зовлон бүхний дээд нь юмдаг. Амраг хүүхнийхэн үгийг даалгүй асгарч битгий гомдоорой. Арх амсаж нөхөдтөө нийлээд араар нь битгий тавиарай. Харчуул бидэл өнгөрөө болохоос биш хаанаас гүйцэх юмдээ тэднийхэн гав яг. Тэд айлын ууган галыг асааж, тэд авдарны утаа тоосыг арчиж, тэд аагтай цай, амттай хоолойн чанаж, тэд 10 сар алаг үрээн тээж. Ядрахад чинь таны магнайг Яава гэж зөөлхөн гараараа элнэ. Яваад өвхөд чинь таныг хүүхэд шиг дагаж ягаахан хацар дээрээ нулимс тавилдна. Хөдөлмөрсөг янагсаг зөөлхөн гараараа хөлөстэй хэртэй хувцсыг чинь нугааж хоолоон идчихээд босоод явсан ширээний чинь дэргэд хоосон аягнуудын дунд ганцаарх нам бүртгөнө. Элбэг устай гол мөрөн эргэн илээж уужим болгодгийг. Элдв бодол төмөн мөрөөдөл хүнийг илээж уурал болгодгийг. Шидсэн чулуу очсон газраа ширүүн тусаад ойж оддгийг. Хэлсэн үгс хүний сэтгэлд хизээч гисэн байж байдгийг. Салалт, уулзалт, ядрал, баясал сайн нөхдийг гагнаж өгдгийг. Сайхан бүхнээс илүү дурлуулж садан төрлөөсч давуу болгодгийг. Ай хөөрхий. Сэтгэлийн зүй, амраг, дурлал, уйдгар, цөхрөл, аялгуу, дуу, урам зориг, айх, өрөвдөх энэ бүхнийг төв дэлхий Тэнгэр бурхан хүнд заяасангүй. Тэмцэл хөдөлмөрийн дүлэн дунд хүн өөрөө байлдаж олсон юм. Хүн шиг сэтгэж, хүн шиг итгэж, хүсэл мөрөөдлийн хүн шуурхан тэмцлээр хүрэл зунаас эдүүхэн хүртэл хүндтэй замыг тулсан амьтан даян дэлхийн хаанч гэсэн дахиад байхгүй ганцхан. Хүн хүндэн дурлах сэтгэлтэн буюу, хүн хүнээ аврах итгэлтэн буюу, хүн усыг шундраах шидтэн буюу, хүн уулыг ч нураах хүчтэн буюу, хүн алтан дэлхийн эзэн буюу, хүн алсын оддын зочин буюу. Хүн.